Маш олон хүмүүст маш олон төрлийн үйлчилгээ үзүүлсэн. Шилтрус компани ахлагын нэр Ууган Баяр байна. Шилтрус компанид 14 оноос хойш тасралтгүй одоо хүртэл ажиллаж байна. Маш олон хүмүүст маш олон төрлийн үйлчилгээ үзүүлсэн. Энэ дундаас онцолж ярих юм бол зурагтны гэрэл шатахуулж дэлгэцэн дээр дүрс явж байгааг араас нь гэрэлтүүлж ингэж бидэнд тод харагдуулж байгаа гол үүрэг хориол үзүүлж байгаа юм бол гэрэл. Дэлгэцэж байгаа шалтгаан гэвэл янз бүрийн шалтгаан байна. Энэний шалтгаан нь гэвэл маш олон цагаар удаан ажилласнаас болоод их халалт үүсээд гэрэл шатаж байгаа. Асуудаг. Зөвхөн шатсан гэрлийг солиод ингээд болдоггүй юм уу? Шатсан хэсгийг сольж болно. Тэр нь болохоор яагаад гэвэл цаашаа ингээд урт хугацаагаар ажиллах боломжгүй. Бусд гэрлийн бусдын адил ингээд муудсан байгаа. Яг хэзээ шатах нь тодорхойгүй болцсон. Манайх бүх гэрлийг комоор нь сольж өгдөг. 6 сар комоор нь сольсон тохиолдолд 6 сарын давтлагаар нь. Өөрийнхөө хувьд ч хэнэлттэй. Цаашлаад гэвэл зурагт нь ингээд удаан хугацаагаар ажиллах эдэлгээндээ ч гэсэн юм урт удаан хугацаа. Манайх бол нэг техник технологийн хурцтай хөгжлийн хүрээнд бид бүхэн ч гэсэн бас суралцаж байна. Сүүлийн үеийн том төхөөрөмж, сүүлийн үеийн техник технологийг одоо ингэж компанидаа нэвтрүүлэн. Хэрвээ та бусад засвар үйлчилгээний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл манай Facebook chat болон 77 77 43 43 дугаарт залган дэлгэрэнгүй мэдээлэл авах боломжтой, хүн бүрт нээлттэй.